Шинжлэх ухааны технологийн сургуулийн мэдээлэл ба технологийн сургуулийн электроникийн салбарын эрхч жоод гэрэл байна. За манай электроникийн салбарын дотроо хоёр хөтөлбөрөөр одоо мэрэгжилтэн бэлтгэж байна. За электроник, за робот ба хиймэл оюун ухаан. За электроник хөтөлбөр маань дотроо embedded систем, за автоматжуулалтын систем, электрон системийн програм хэмжих гэсэн юм дотроо 3 одоо мэрэгшүүлэгч чиглэлээр мэрэгжилтэн бэлтгэж байна. За аж үйлдвэрлэлийн 4-р хувьсгалын хүрээнд одоо 9 цөм технологи сүүлийн үед маш их ярьж байна. За энд бол одоо манай электроник, робот, за мөн хиймэл оюун ухаан гэдэг маань одоо автоматжуулалтын систем маань бүгд одоо багтаад явж байна. За ер нь манай сургуулийг төгсөгчд маань ер нь юу хийдэг юм бэ гэж та бас бодож байгаа бах. За ер нь олон улсад одоо Intel компани, Microsoft, Facebook, за маш олон компаниудад бол одоо манай төгсөгчд бол одоо ажиллаж байгаа. За дотооддоо гэх юм бол за одоо Монголд бол одоо маш олон одоо хүнсний болон хүнд үйлдвэрүүд байна. За мөн дотоодын одоо оператор компаниуд гэх мэтлэн одоо маш олон газар embedded системийн инженер, электроникийн инженер, үйлдвэрлэлийн автоматжуулалтын инженер, засварын инженер, онцлогооны инженер гэдэг одоо маш олон чиглэлээр бол одоо ажиллаж болж байна. За ер нь манай одоо электроникийн салбарт сурч байгаа оюутнуудын хувьд бол одоо Orbocon гэдэг одоо ABU Robocon гэдэг Аз намхан талын орнуудын одоо роботын тэмцээн байгаа. Энд бол одоо манай сургуулийн яг манай салбарын оюутнууд одоо оролцдог байгаа. За манай одоо яг салбарын багш нар мөн энийг удирдах олон улсын сүүлийн 2 олон улсын тэмцээнд тэргүүн баригдсан үндэсний аврах шалгаруулах тэмцээнд мөн сүүлийн одоо 2 жил төрүүлсэн. Ер нь нийтдээ бол одоо манай мэдээлэл ба технологийн сургууль маань бол 10-аад удаа төрүүлсэн ийм одоо маш туршлагатай хамт олон та бүхнийг одоо яг хүлээж байна. За мөн автомат роботын тэмцээн гэдэг одоо шоо цуглуулдаг, за цагаан зураас дагж явдаг ийм роботын тэмцээнүүд одоо болдог байгаа. Энд мөн л одоо манай сургуулийн, манай салбарын одоо оюутнууд маань багш нар маань ингээд оролцдог байгаа энэ. За тэгээд одоо манай хамгийн бид нар одоо 2 жилийн өмнө манад робот ба хиймэл оюун ухаан гэсэн шинэ хөтөлбөр нээсэн байгаа. За энэ маань юу ер нь одоо робот хиймэл оюун ухаан юу гэсэн үг вэ гэхээр ерөөсө хүн шиг сэтгэдэг, хүн шиг боддог, ярьдаг. За юм хүн шиг одоо явдаг ч юм уу те. Хүн шиг одоо сервис үзүүлдэг, үйлчлэгч гэх юм уу те. Ийм хүн оюун ухаантай одоо робот бүтээдэг ийм одоо мэрэгжил бид нар шинээр нээсэн байгаа. За энд маань бол одоо сүүлийн үеийн одоо дэлхий дээр гарч байгаа одоо бүхэл төрлийн шинэ технологиудыг бол одоо та бүхэн одоо ороод суралцах боломжтой. Робот маань ер нь робот байна. За түүн дээр одоо оюун ухаан ингэ суурлуулна гэж та бодох хэрэгтэй. Тэгэхээр нөгөө робот маань хүн шиг сэтгэхэд хүн шиг бодоод за ингэ ажилтдаг. Одоо ийм төрлийн роботуудыг та бүхэн одоо зохион бүтээх боломжтой. За манай одоо багшлах болсон одоо хүчний хувьд бол одоо манайд 16 багшилж байна. За үүнээс бол одоо 60 орчим хувь нь бол одоо докторийн зэрэгтэй гадаадд одоо за Япон, Тайван, за бүгд найрамд Солонгос улсад бол докторийн зэрэг хамгаалсан юм туршлагатай одоо багшлах болсон учраас та бүхнийг хүлээж байна шүү. Тэгэхээр манай салбарт одоо хэлсэн суралцахыг та бүхэнд уриалж байна. Баярлалаа бүгд.